мэт санаа нэгтэй амтлагийн тус нууц сан сэтгэл дууны баруун гарын цохилтыг үзүүлээ. За дуунд ашиглах цохилт маань энэ цохилт байгаа. 1 2 3 4 5. Нэг гэдэг дээр доошоо, тэгээд и 2 и дээр нь дээшээ, 3 дээр доошоо, 4 и доошоо дээшээ. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20. За тэгээд 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20. За дуу болохоор си минорос эхэлж байна. А энэ дээр болохоор Нуран тундас гэдэс гэдэг өнгөн дээрс цохилт эхэллээ шүү. Тэгэхгүй зэрэг Нуран тундас гэхэлчих юм бол хэмжээ алдагд чинь. За тэгээд Нуран тундас цэсэн хонгийн энэ дээр G буюу одоо сойл ля хоёрыг сольдохдоо цохилтоо хувааж байгаа. Яаж хувах гэхээр сойл дээр нэг доошоо цогцоод дээшээ цогтой хэсгээс яар орчин 1 2 3 1 2 3 гэж аа гэсэн 4 дугаар баадаг дээр нэг дахиад хагас тоон дээшилчихэж байгаа. Гэхдээ ер нь бол ингийн үед дуулах заавал тэрийг хагас тоон дээшилж бид нар дуулах шаардлага байхгүй. Тийм учраас яг энэ байгаа байралтаар нь сураарэ гэж хүсье. Тэгээд та бүхэнд амжилт хүсье. Янз бүрийн хүсэлт, асууж тодруулах зүйл ахмад коммент хэсэгт үлдээгээрэй. Баярлалаа.